Хайбэсти шинэхэн бичлэгтэй тавтамарл Canon-ийн 2 дугаар бардыг хүлээж авах нь. Уйлж байгаа Хисоныг JB аргадаж тайвшруулахад тэрийг нь Южинээс гадна баахан хүүхдүүд бүр Рианч олж харна. Сурагчид тэр хоёрын зургийг аваад сургуулаар нэг тараана. Тэгсэн шивүү сургууль дээрээ буцаад ирж Нанаагүй чочоо тэрвэрэд авахд хонжуу тэр хоёрыг хартаад бүр байж чадна. JB Хисоны бүх алимыг нь түгээд дотор байранд нь хүргэж өгч байхдаа Риантай таарна. Уйлж байгаа эмэгтэйг хараад өрөвддөг зангаа одоо хүртэл цасаагүй юм шиг байна. Чамайг харсан чинь хоёулаа юунаас болоод салснаа санчлаа. Чиний сул дорой байдал надад таалагддаггүй байсан. Овоо өөрчлөгдсөн юм байх гэсэн хэвээрээ байх шүү. Нөгөө талд Южин Хисоны аяыг нь сайжруулах гэж оролдогч JB Хисон хоёрыг бодоод анхаарал нь төвлөрдөггүй. Рианыг эрэхт нь гитар тоглохыг зааж өгнө. Хисон ч ирээд Южинтэй хоёулахнаа ярилцмаар байна гэсэн ч Южин шууд энд хэлгэн. Тоглолтын үеэр хайж авсан дуучлаарэ. Үгүй дээ. Харин сайн болсон. Рианы ачаар олон үзэгч цугларсан. Уучлахгүй хэрэггүй. Жинхэнэ тоглолтын үеэр цухтад явж байгаа гэж төсөөлтөө подкаст ч дургу үрж юм. Харин тийм гинэ. Чи юу ямар шалтгаанаар дуучин болсон юм бэ? Авьяасгүй бол ядаж бичих ёстой үсттэй. Чи хүртэл надад ингэж хандах юм уу? Хүн бүрийн өмнө усан нүдэлж өрөвдүүлэх гэж хичээгээд л чи ярэ. Залуус ихч бас ийм хүрээлтэй аргаар өрхтдөг юм бишэз. Намайг сайн мэдхгүй байж яаж ингэж хэлж чадчихна? Одоо болно. Чи ахиж надад санаа зовх хэрэггүй. Миний импиг өгчөөд яв. Гэт явахт нь Риан хажуунаас нь яагаад хэлийг хүсээгүйгээ хэлчихэж байгаа юм бэ гин. Хисоныг зааланд бэлтгэл хийж байгааг харсан JB өөрийнхөө өнгөрснийг бодно. Кирийн ахлах сургуульд орох шалгуултын үеэр захирал өөрт нь дуучнаас өөр мэрэгжил сонгоо гэсэн байж. JB өөр мэрэгжлээр сурахгүйгээд өмнө нь өвдөг сүгдөөд шалгуултанд тэнцвүүлгийг гуйсан ч хасагдаж. Гутраа зууж яхад нь Южин ирээд өөртөө итгэлтэй байгаад туслах гэж хичээсэн юм байна. Тэр үеэ бодон Хисонд туслахаар шийдэж Хисоны дууны аяыг нь баг зэрэг өөрчилж гой болгож өгнө. Тэгээд тэр ноото авааж чөхөөр дотор байранд очсон ч Риан тэрийг нь хараад нилээн гомдно. Яг тэр үеэр нь сургуулийн гадаа Хисон аавтайгаа хамт сургуулаас явах гэж байдаг. Южин гүйж очоод яагаад дандаа цухтж байд юм бэ гин. Явсныхан дараа ардаас нь би тэр өгнүүдийг чин сэтгэлээсээ хэлээгүй штэ гэж харамсна. JB ч бас багшоос очоод Хисоны гэрийн хаягийг нь аваад шивгээр тэврийн товчон дээр хүргүүлдэг. Хүүхдүүд хичээлдээ анхаарал нь төвлөрөхгүй бүгд л Хисоныг яагаад хинт ч хэлээгүй яваад өгснийг гайхна. Тэгсэн Хисон бүх найзуудтай тус тусад нь цахиа үлдээсэн байж. Бүгд л өөрсдийгөө буруутгаж Хисоны талд ороогүй дээ. Хисоныг ганцаараа хэцүү байхад нь тусалж чадаагүй дээ харамсна. Тэгсэн сургууль дээр нэгэн алтартай хөгжмийн продюсер ирнэ. Тэр продюсер нь Кирийн ахлах сургуулийн авьяастай хүүхдүүдээ сонгож агаад шинэ хамтлаг байгуулах гэж байгаа юм байна. Южины зохиосон аянууд тэр хүнд их таалагдаж. Яг тэр үеэр нь ям багш орж ирээд жижигхэн хамтлаг байгуулад өнөөдөр тоглолтоо хийх гэж байгаагаа захиралд хэлнэ. Продюсер ч Южин тэр тоглолтод оролцохыг нь мэдээд чадварыг нь шалгахыгээд очихоор болдог. Южин хуучин захирал дээр очин тоглолтынхоо тасалбарыг өгөөд өнөөдөр ирэхгүй бол би жинхнээсээ сургуулаа хаяа шүү гин. Дараа нь ам багш жүү захирал дээр ирээд би буруу юм хийчихлээ. Хисон надаас болоод сургуулаасаа гарчихсан. Би Жисүү багшд байраа булаалгачихгүй гэж айсандаа Жисүү багш хүүтэй хүндий зам сурагчдтай гаргачихсан. Сайн багш байх гэж хичээсэн ч би нэг сурагчийнхаа амьдралыг нь балжчихлаа. Тэгэхэд захирал амаа барих байсан бол өөрийнхөө байхгүй яасан бэ гэд тэр хоёр бас Хисоныг хайхаар явна. JB хоёр найзтайгаа тэврийн товчон дээр ирээд Хисоныг хайна. Шүү, ийм олон хүн байхад Хисоныг яаж олох юм бэ гэхэд Хисон том биетэй штэ. Том биетэй эмэгтэй хүнийг сайн хаагаарай гэсэн ойрхон Хисон сууж яадаг. Яг автобус руугаа суух гэж байхад нь JB ирээд түр ярилцгийг ихт нь аав нь чи JB мөн үү? Манай Хисоны найз залуу байж тээ гэж автын аавда JB-г найз залуугаа гэд хэлчих. JB Хисонд ай бичсэн дэвтрээ өгөөд аавд нь би Хисонтой нэг ангид сурмаар байна. Та урлагаар явахыг нь зөвшөөрөөч гэж хэлсэн ч чи охины минь найз залуу болохоор л тэгж бодож байгаа байх. Гэхдээ Хисон авьяастай байсан бол яах гэж 3 жил совсон байх уу? Багш нь яах гэж намайг дуудаад авьяасгүй болохоор охиноо дагуулад яв гэхийн. Гэсэн цаанаас багш нь тэгж хэлсэн дуучлаарэ гэд гараад ирнэ. Захиралч багшч бөөндөө нийлээд аавыг нь ятгах гэж оролцсон ч аав нь охин минь байнга л сэтгэлээр ундаг байсан. Тэгсэн чичээж яхад та нар охинд минь тэгж хэлэх ёсгүй байсан гэд уурлана. Захирал хідүүлээ өөр өнцгөөс нь бодоод үзье. Өмнө нь бид Хисоны чадварыг нь олж хараагүй байж. Гэхээр наав нь шууд л Хисоныг олон хүмүүсийн дунд зогсоосноо наана зогсоод дуул. Энэ хүмүүс дундаас ядаж нэгэн чамайг авьяастай байна гэвэл би чамайг буцаагаад явуулъя. Алив хурдан дуулаач гэсэн ч Хисон сандраад дуулж чаддгүй. Аав нь уйлахыг нь хараад загнаад аваад явна. Муу сурлагтны ангийнхан гудамжинд тоглолт хийх гэж басан ч цагтаа нар хүрээд ирнэ. Ий захирал Южиныг шалгах гээд радионы баримт дуулуулахын тулд хэрэгээр энэ бүхнийг төлөвлөсөн байдаг. Бүр нэвтрүүлэгт оруулахар болгочж. Южин Хисонд зориулж байгаа тоглолт штэ.
Энд хийжүүл тэр үзэж чадахгүй. Гэсэн ч найзууд нь телевизээр гарвал Хисон харин ч харна. Бас Хисоноос гадна хуучин захирлыг нь буцааж авчрахын тулд хийж байгаа тоглолт юм чинь сайн хичээцгээ гин. Южин дуулах дуугаа солиод Хисоны зохиосон дууг дуулахаар болсон байж. Риан тэрийг нь хараад JB ч бас энэ дуун дээр ажиллаж байсныг нь санан ий захирлыг хараад баг зэрэг сандрана. Автобусанд гэрлүүг харж исэн Хисон Южиний импиг сонсоход чиний зохиосон дуу маш сайн болсон байлээ. Өнөө орой чиний дуу дуулна. Тийм болохоор ирж өөрийнхөө дуу дуулаарай. Хүлээж бай гэсэн байж. Яг тэр үеэр нь автобусны радиогоор манай хэдийн тоглолт явж эхэлнэ. Тэгсэн Риан өөрийнхөө зохиосон дуугээд Хисоны дууг дуулаад эхэлждэг. Нэвтрүүлэг эхэлсэн байсанд нөгөө хэдэн ч аргагүй ирэхэнд шууд лараас нь хөгжимдөж Южин ч хамт дуулна. Хисон өөрийнхөө дууг сонсоод аавдаа энэ миний дуу би зохиосон гин. Тэгсэн дуу дуулахын алдад JB гаднаас орж ирээд Хисоныг дууг дуулсанд нь уурлаад шууд л Рианаас микийг нь булааж аваад хүн чанаргүй охин киснээ хөтлөд гараад ивчин. Чи ийм хүн байгаагүй. Яах гэж ийм зүйл хийсэн? Хисоны эцсийн боломжийг нь булаах шаардлага байсан юм уу? Чамд одоогийн чинь нэр хүн хангалттай бидтэй. Үгүй ээ. Захирал утгагүй шинэ хамтлаг байгуулахар болсон. Магадгүй чиний оронд юу ч сонгогдох байх. Би л авч хамшиг өөрийнхөө байр суурийг босод алдаж чадахгүй. Би юу ч буруу хийгээгүй. Гин. Риан гараад явсан ч тоглолт үргэлжлэн Южин бид сургуулаасаа явсан хүмүүсийг эргэж ирээсэй гэсэндээ энэ нэвтрүүлэгт оролцсон. Хуучин захирал маань намайг танхаа хэрэгт оролцуулах үед хохирогчийн гомдлыг барагдуулж 10 сая вон төлж надад тусалсан. Надад болон энд зогсож байгаа найзуудад маань хөсөж мөрөөдөж тэр мөрөөдөлтөө биелүүлэхийг зааж өгсөн хүн бол Жүү захирал маань. Бид энэ хүнийг л захирлаа гэж боддог. Тийм болохоор сургуультаа эргээд ирээрэй гин. Амбагч Жүү захирал руу харан би тань татаархаж байна. Би ерөн шийдлээ. Би тань шиг сайн багш болно гэдэг. Маргаашнаас нь хуучин захирал маань буцаад сургууль дээрээ ирнэ. Тэгсэн бүр шарсан дахианы газраа зараад зээлсэн 10 сая моно ий захиралд өгч. Гэхдээ энэ удаад захирлын хуваар биш, жирийн багшаар ажилдаа орж. Хүүхдүүд захиралдаа зориулаад модон дээр шар тууц уйсан байдаг. Жисүү багш хүүхдүүдийг цуглуулж хагаад нугасны муухай дэгдэхийн үлгэр ярьж яснаа. Нугасны муухай дэгдэхэнүүд дундаас би нэгэн хүн олж харсан. Южин чамайг дуучин болгох ихний сурагчаар сонгож байна. Южин дуу зохиох болон бусдыг өөртөө татах онцгой аваасаа гэдгээ өчигдрийн тоглолтоор баталлаа. Та нарыг онц болон муу ангиллаар нь ялгасан ч мэрэгжлийн дуучин болох ихний сурагч муу сурлагтны ангиас шалгарлаа. Онц сурлагтнууд болгоомжтой байгаарэ гин. Даанч Южинд энэ шийдвэрэн таалагдахгүй шууд л захирал дээрээ гүйж очиход продюсер чи багтаа алдартай хүүхдээсэн байлээ. Аав ээж чинь чамайг хашаалж мөнгө олж исэн ч эцэстээ салсан гэлв. Тэгээд л чи үнжин гэж хэлээд энэ сургуульд нуугдсан бидтэй. Эцэг ихтэй мэдэгдэхгүй гэж яагаад олонний танил болохоос эргэлзээд байгаа бол бид нэр чамд тусалж чаднаа гэсэн ч би дуучин болмааргүй байна гэд гараад явчихна. Продюсер цааш хэд хэдэн сорил явуулж Южинтэй нийлээд 6 гишүүнтэй шинэ хамтлаг байгуулахаар болсноо мэдэгдэнэ. Эхний сорил нь бороо гэсэн сэдвтэй байх ба бороотой холбоотой дуу болон бүжиг багаараа бэлдэх ёстой болдог. Шүүлтийг үзэгчдийн санал хураалтаар шийднэ гэдэг. Риан багш дээр очоод яагаад Южин гэж өчигдрийн тоглолтод би илүү онцгой байсан. Надад ч гэсэн боломж олгооч. Гэхдээ нь утгагүй болох сорилоор өөрийгөө батлаа гэдэг. Ээж нь ядж яхад өөр газартаа гэрээ хийх гээд хэрэг тариад яваад байдаг. Ээжтэйгээ ярьчаад байж хахад нь JB Южин хоёр Хисоны дууг зөвшөөрлөгөө дуулсан талаараа маргалдаж яадаг. Риан очоод дууг нь зөвшөөрлөгөө дуулсанд юундаа сурж өгнөд байгаа? Чи Хисон цай юм уу? Тийм ээ, би Хисон цай. Гэт тэндээс яваад шүү дээр очин машиныг нь зээлээд яваад өгнө. Сурагчдыг дараагийн сорилт зориулан баг болгон хуваана. Жисүү багш Эдэн болон Херши хамтлагийн дуучдыг нэг баг болгон хариуцаж авна. Мэргэжлийн дуучин гэсэн бардам зангаа хай. Мэргэжлийн болон сонирхогчдын хооронд өчүүхэн л ялгаа байгаа. Зөвхөн хүчтэй байдлаараа л ялгардаг. Цагаан хүн нуурын цэлэгтээ ягаад зогсолтгүй сэлүүрддэг мэдэх үү? Сэлүүрдэхэ болох үед усанд чих учраас. Ам багш харин муу сурлагтнуудын ангийн хүүхдүүд болон Исолыг нэг баг болгон хариуцаж авна. Ам багш сурагчдад арай өөр аргаар хичээл ороход та яагаад гинэд бидний талд орж байгаа? Өмнө нь бид нарыг дуучдад харьцуулж гадуурхдаг байсан бидтэй. Гэхэд багш нь нугасны муухай дэгдэхээ биш гэдгээ баталж харуулцгаая гин. Ингээд багш нар тус тусдаа хүүхдүүдэд өөрсдийн аргаар хичээлээ орно. Нөгөө талд JB маань Хисоныг хахаар хөдөө тосгонд нь очсон байдаг. Аав нь охиныгоо явуулахгүй гэхэд Хисон харин JB-г яагаад ирсэн болоо гэд нуугдана. Тэгсэн аав нь санаандгүйгээр хувинтай ус руу JB-г унгачна. Хисон ч очиод зүгээр байгааг нь асуухад Хисон маань үсээд хариулчихсан байдаг. JB хувцас сольж өмсөд Хисоны өрөөнд ороход дүүн маргааш болох бяцхан гүнжүүдийн тэмцээнд ааваас нь нууцаар хүргэж өгөхийг гуйна. Хисоны өрөөнд баахан шоу байгааг нь гайхахад дүүн
Ээж төрсөн өдөр болгоноор нэгчэд шоо өгдөг байсан. Манай ээж 2 жилийн өмнө нас барсан. Гэхэд JB өмнөхөө бодож хагаад 2 жилийн өмнө шатан дээр уйлаад сууж байхад нь өөрт нь шоо өгсөн хүн Хисон болохыг ойлгоно. Гэрийн хоол идээг уудсан JB хоолоо сайн идэхэд аав нь чамайг охин шиг царайтай туранхай байхаар нь хоол идтiim үү л гэж бодчихлаа. Аав ээжээсээ хоол хийгээд өгөөч гэж гуйжээ. Ээж маань бага байхад нас барсан. Аав 2 жилийн өмнө бурхан болсон. Гэхэд хүн ерөн зовж байж л хүн болдог. Орой болсон болохоор өнөөдөртөө хоноод явтаа гин. JB Хисоны гэрлүү явсан гэдгийг нь Южин Риан хоёр сонсон. Риан бэлтгэлээ тасралтгүй хийхэд тэрийг нь харсан хамтлагийнх нь хоёр Рианыг бэлтгэл хийж байгааг хараг удаджээ. Продюсер ирснээс хойш өөр болчихжээ. Гэхдээ хөөрхөн царайнаас өөр юу байгаа юм бэ? Ингэж бэлтгэлээ хийлээгээд чадвар нь ганц өдрийн дотор сайжрна гэж үү? Хамтлагт байхдаа ч хамгийн муу нь байсандаг. Болил доо. Би яасан гэж. JB Хисон хоёр Хисоны аавын сум дотор ярилцсан. JB шоогоо өгөөд энэ шоог өгсөн хүнтэй уулзмаар санагддаг байсан юм. Хүнд хэцүү үед надад их урам зориг өгсөн. Одоо харин чамд хэрэгтэй байхаа. Гэт шоог нь өгөөд аав чинь чиний дуулахыг сонсоод ядаж нэг хүний сэтгэл хөдлөж байвал чамайг дуучин болгоно гэсэн штэ. Чиний дууг сонсоод сэтгэл хөдлөсөн хүн энд сууж байна. Тэр одоо хамаагүй болсон. Аав хүлээж байгаа. Явъя. Би чамд сайн. Юу? Би ч гэсэн чамд сайн. Анх дуучин болсон үеэс ч л чамд сайн байсан. Үгүй, тийм утгаар биш ээ. Чи миний фэн болохоор биш. Чи зүгээр л надад таалагддаг. Яагаад? За болил доо. Өөр юм хэлсэн бол чамд итгэх байлаа. Чи сүм дотор худлаа ирүүл шийдвүлэн шүү. Гисэнд нь сандарсан JB ус гэж бодоод аавынх нь ариун зоог барихтаа хэргэлдэг усан үзмийн дарсыг нь балгаснаа шууд согтоод чамд сайн. Би чамд сайн. Гиснээ унтаад өгнө. Архиуч чаддгүй болтой. Нэлийн хугацааны дараа JB эсрэхэд Хисон өөрөө унтчихж. JB Хисонд зориулж дуулж өгнө. Маргааш өглөө нь Южин Хисон руу залгахад ашгүй уцаа авахар нь ярьсан чинь дүүн өмнөөс нь уцаа аваад хинбэ? Хисон гинэ. Хисон өчтөр гэрээсээ гараад буцаж гэртээ ирээгүй байна. Гэснээ тасалчдаг. JB-тэй хамт гадуур хонсон байхдаа гэж санаа зовсондоо хичээлээ таслаад Хисон дээр очихоор болно. Тэр үеэр нь Рианы ээж захирал дээр очиод хил ам хийгээд дахиад юун шалгаруулалт вэ? Тоглолтод орохыг нь хоригдсан хугацаа утгагүй дуусгаж хахад дараагийн уран бүтээлд нь анхаардаггүй мүү? Ийм байдалтай байвал би охиныгоо өөр продакшнд оруулна. Та жаахан хүлээх юм бол бид жаахан л гэдэг юм. Та нарыг хүлээвэл бид үлсэж өгөх гээд байна. Манай гэрт мөнгө олдог хүн Рианаас өөр байхгүй. Манай охины арийг нь да. Гэхэд тэгвэл би охины тань хувийн төлөвлөгөөг дахин харъя гин. Тэгсэн ээж нь гарч ирснэ. Би сая сайн байсан уу? Ээж нь сайн жүжиглсэн үү? Гэхэд Риан битгий гэж хэлсэн штэ. Би хэний төлөө ингэж байгаа илээ? Чиний л төлөө штэ. Би талент харж бараг 100 удаа бэлтгэл хийсэн. Миний охин бүр турчиж хоолндоо сайн дээрээ гэт Рианд санаа тавина. Тэгсэн захирал нь Рианыг нэг тоглолтод оруулахаар болж тэрэнд нь сайн оролцвол дараагийн тоглолтууд ч бас оруулж өгье гэсэн байж л дээ. Тэр тоглолт руу явахдаа автобусанд яагаад ч Южинтэй таарчин. JB маань Хисоны дуу дамалсан ёсоор ааваас нь нууцаар гүнжийн тэмцээнд нь аваад явна. Южин тэр үеэр нь хөдөө ирсэн хүмүүсээс Хисоны талаар хайж авч агаад гүнжийн тэмцээнд оролцохоор түрүү явсныг нь мэдээд хойноос нь явна. Тэгсэн Рианыг тэр арга хэмжээнд дуулуулахаар явуулсан байж. Сонин баг өгснөө өмсөөд дуул бас зургаад харуул гэдэг. Ээж рүүгээ залгаад энийг чи хийж чадахгүй гэсэн ч тоглолтод оролцвол захирал нь 10 сая вон өгнө гэснийг нь мэдээд дуулахаас өөр аргагүй болдог. Хисоны дуу тэмцээндээ оролцохоор ирэхэд Риан тайзан дээр Тиара хамтлагийн Poppy дуулах гэсэн ч эцсэндээ дуулж чадахгүй зогсоод байдаг. Үзэж суусан нутгийн хөгшчүүл шууд л дуулахгүй бол тайзнаас бүү гэж эсэргүүцэж яснаа хоёр өвөө бүр урд нь очиод бүжиглэж гарна. Ядж яхад ойрхон хүмүүс хөл бөмбөг тоглож ясныг ч хэлэхгүй бөмбөг нь Рианыг оноод муурны багийг нь цохоод унгачна. Бүгд л Риан байна гэж танихад Южин ирж хараад ухаалцсан Рианыг өргөөд явахад JB машинаараа эмнэлэг түргэж өгнө. Түр хүлээгээрэй манайхан. Subscribe хийгээг үзэгчид маань subscribe-а дараарай. Харин аль хэдийнэ subscribe хийсэн хүмүүс маань like-а дараарай. За буцаад кинонд оръё. Риан эмнэлэг дээрээс ирээд шууд л JB көөж гарна. JB ээж рүү залгахад ээж нь чирж охиндоо санаа зовно. Харамсалтай нь Рианы зүрэг хаасайгүй цацагджээ. Хисонж эмнэлэг дээр ирээд ашгүй Южинтэй уулзна. Южин дууг нь зөвшөөрлгүүд уулсандаа уучлалтгүйгээд найзууд нь хүлээж байгаа гэлээд буцаад хамт явъя гэж гуйгч Хисон дуучин болох мөрөөдлөө орхисон гэдэг. Сургууль дээр харин хүүхдүүд дараагийн шалгаруулалт нь бороо гэсэн сэдвтэй байсанд дуучин Rainism гэдэг дууны талаар юм байна гэж ойлгоход бэлтгэлээ хийнэ. А бүлгийнхэн маш сайн бүжиглэх бол Б бүлгийнхэн нэг л болж өгдөггүй. JB Южин хоёр сургууль дээр тараад Хисоны талаар ярьж агаад JB өөрийгөө 3 жилийн өмнө Южинтэй хамт шалгаруулалт нь орж исэн талаараа хэлдэг.
Южин чи олигтой дуулж чаддгүй байсан. Том залуу болжээ гэж өхөөртнө. JB харин өөрийгөө тэр үеийнхээсээ өөр болсон гэд Южинтэй хурган дайн зарлана. Тэгээд JB багийнхандаа борооны цаана ямар нэгэн дал цаанаа байгаа байх гэд өөртөө дуулахар болдог. Южин ч бас бороо гэдэг үгний цаана дал тутга байгаа байх гэд толгоогоо гашлагаад байж байдаг. Хуучин захирал маань продюсертэй тараад Южинийг яагаад ихнийг шүнээр сонгосныг асуухад Өвзэн Entertainment-ийн дуучид хамгийн сайн нь хിവэрэ багаач. За хамтан саад гарч ирэхгүй цагт тэд одоогийн нэр хүнтэй хамгаалах талаар бодохгүй байна. Южин бол туслагч. Бидэнд жинхэнэ од хэрэгтэй. Харин тийм одуудыг тайзан дээр гаргахад туслагчийн үүрэг гүйцэтгэх нь нэр хүндтэй шүү дээ гэж автیں۔ Тэгснээ ирээдүй кинж таах боломжгүй. Туслагч өөрөө ялагчч болох юм билүү гэдэг. Тэгсэн Хисон руу Wonder Girls хамтлагийн Еүн холбогдоод Хисоны зохиосон дууг нь бие даасан цомогтон оруулах хүсэлтэй байгаагаа хэлэхэд Хисон маань Еүнтэй уулзаж хамтдаа радио нэвтрүүлэгт орохоор сөүлд ирнэ. Ам багш өөрийнхөө хийсэн үйлдэлтэй гэмшиж радио руу маш олон удаа залгасны эцэс нэгэн зөвшөөрөл авч Хисоны дуудаа CD-г нь аваачж өгснөөр Еүнч тэр дууг нь сонсоод Хисон руу залгасан байж. Тэгсэн ягаад ч юм гаднаас Риан ороод ирдэг. Еүн нэвтрүүлэгтээ Рианыг ч бас хүрсэн байж. Нэвтрүүлэг эхлэхэд Риан Хисон хоёроос би бинийгээ сайн таних уу гэж асуухад Риан шууд л Кирийн ахлах сургуульд ороод найзалсан анхны минь найз. Нэг өрөөнд хамт амьдардаг сайн найз минь. Hello to myself дууг анх Рианы зохиосон дуу гэж бодож байсан. Хисон ар гэрийн шалтгаанаас болоод сургуулиасаа гарахад би оронд нь тайзан дээр дуулах шаардлагатай болоод би хөдөлтийн бэлэг болгож тэр дууг Хисонд зориулж дуулсан. Хаанч байсан хүчтэй байгаарай гэд дуу дуулж тайвшруулахыг хүссэн. Гэхдээ хүүхдүүд сонсоод ямар худалч юм бэ? Өөрөө зохиосон юм шиг хэнэгчүүд дуулчаад одоо болохоор хөдөлтийн бэлэг гин шүү. Гэхдээ Хисон Рианыг худлаа ярьж гин гэж огт хэлэхгүйгээр харин ч Рианд баярлаж байна. Риан байгаагүй бол энэ дуу олонд танигдахгүй байсан. Бас би энэ дууг найзуудтайгаа хамтарч зохиосон. Би аяыг нь зохиож, JB аяыг нь найруулж, Кирийн сургуулийн найзууд маань хөгжмөдөж, Риан дуулж өгсөн. Найзууд маань байгаагүй бол энэ дуу мартагдах байсан. Тиймээс энэ дууг амлуулсан найзуудтай маш их баярлалаа гэдэг. Хөтлөгч энэ дууг зохиосон ямар нэгэн шалтгаан байгаа юу гэхэд сургуулийнхаа авьяастай найзуудтайгаа өөрийгөө харьцуулахад чад өрөм нь их дутууд улмыг санагддаг. Яг л яст мэлхий шиг. Хичнээн хичээсэн ч туулайг хизээж гүйцэж чадахгүй. Яст мэлхий. Тэр бүх шаналсан сэтгэлээ өдрийн тэмдэглэлтэд бичиж байгаа мэтэр энэ дуугаг зохиосон. Гэхдээ тэрийг нь сонсч исэн амбагш гинтэл бороо гэсэн сэдв ямар утгатай болохыг ойлгочлоо гэдэг. Нэвтрүүлэг үргэлжилж Хисоны дууг дуулах цаг болоод Риан яг дуулах гэсэн чинь Еүн Хисоноос би дууг чинь дуулж болох уу гэд урдуур нь ороод дуулчихна. Нэвтрүүлгийн дараа Риан радио нэвтрүүлэгт ганц удаа орлоо гэд энэ дөр хэрэггүй шүү. Од болж хүмүүст танигдлаач чамаг нэг удахгүй мартчихна. Гэхдээ санаа зовлтгүй. Надад энэ хангалттай. Би явах ёстой замаа олсон. Ахиж будилж төөрөхгүй. Гэд буцаад сургууль дээрээ хурж ирнэ. JB ч ирснийг нь хараад баярлаж ухтаж аваад цүвхийг нь ухснаа нэг зүйлтийг нь авчдаг. Тэгээд найзууд нь ч баяр үргэнэ. Ам багш сурагчдыгаа цуглуулад энэ удаагийн шалгаруултын гол утга санаа нь би Хисоны санааг олсон. Гэхдээ хүүхдүүд гайхахад хизээж А болохгүй би. Гэхэд Хисон харин багшийнхаа хэлснийг нь шууд ойлгоход А зэрэглэлийнх болохыг хүссэн би. Ингийн байхыг хүссэн ингийн бус гэж үгийг нь бичгэд хонжуу шууд л тэрийг нь аянд оруулж дуулаад Южинч гитараар аяыг нь сайжруулад бусд нь өөрсдийнхөө хөгжмийг тоглоод манай хит маань дуугаа зохиочихлоо. Ям багш орж ирээд бүжиггүй бол дуу нь уйдгартай байгааг нь хэлээд Б үсгийг яаж илэрхийлэх үү? А үсгийг яаж илэрхийлэх вэ гэсээр маш амархнаар бүжгийг нь зохиоход туслана. Хисон бэлтгэлээ хийж ахтан JB ирээд шалгаруулалтанд нь өмсөх хувьд сонгоход нь туслаад маань хоёр гадуур зугаална. JB Рианыг байхгүй байхад дуртай цэцгийг нь орхиод явсан байж. Одоо хүртэл дуртай цэцгийг нь мэдж хагаад Риан баярлдаг. JB бэлтгэл дээрээ шооныхоо нэг талыг хэвлүүлснэ. Тэрэндээ баярлаад шууд л Хисонд харуулах гээд өрөөлөнд гүхэд Риан өөрийнх нь өгсөн хуучин гутлнуудыг нь хараад сууж идэг. Хисон чойноос нь ирэхэд Риан тэрийг нь хараад шууд л чи Хисон цай юм уу? Хисоныг сайн сайхан яваасаа гэж л хүссэн. Дэрэгдэн байж тусалж дэмжихийг хүссэн. Энэ хайр хэсгийг мэдэхгүй байна. Гэхэд Риан харин хайртай гэж хэлснээс ч илүү аимшигтай сонсогдож байна. Гэхэд Хисон ч чимээгүйхэн яваад өгнө. Ийхүү өдөр хоног өнгөрсөөр шалгаруултын өдөр боллоо. Бороо гэдэг үгийг хамгийн бүтээлчээр илэрхийлж гаргасан баг нь ялахыг зарласнаар тэмцээн эхэлж Б бүлгийнхэн маань эхэлж үзүүлбэрээ үзүүлнэ. Хисон тайзан дээр бид би зэрэглэлийнхэн, бид энэ сургуульд би зэрэглэлийнхэн гэж үнэлэгдсэн муу сурлагтнууд. Мөрөөдөл зөвхөн авьяастай хүмүүс их гэж үү? Үгүй. Мөрөөдөж чаддаг хүн л мөрөөдөлтэй байдаг юм. Энэ дууг мөрөөдлөөсөө болж шаналж байгаа, бууж өгөх гэж байгаа болон бүх Б зэрэглэлийнхэнд зориулж байна. Гисээр манай хэд үзүүлбэрээ үзүүлнэ.
И захирал охиныгоо тайзан дээр бүжгэлж байгааг хараад шок. Дараа нь А бүлгийнхний дуулахыг хэлж болоход Нанагийн хоолой асуудалтай байгаа ч зүгээр л ханиад гисээр өнгөрнө. Үзүүлбэр эхлэхэд борог хайр болон нулимстай холбож дуулж байсан ч дууны оргил хэсэг дээр Нана дээд өнгөтөр алдаж маш эвгүй нөхцөл байдал үүснэ. Жисүү багш Нана алдаа гаргасан биш, хоолой нь асуудалтай байгааг шууд мэднэ. Ингээд тэмцээн дуусаж продюсер өнөөдрийн шалгаруултын гол зорилго бол багууд гар нийлж хамтарч ажиллах байсан. Миний өгсөн бороо буюу би гэсэн сэдв нь гинтийн зүйлээс урьдчилан сэргийлэх Б төлөвлөгөөний талаар байсан. Хисон өнөөдөр маш том алдаа гаргасан. Гэхдээ багийнх нь гишүүн тусалсан учраас тэр алдааг нь үзэгчид олж хараагүй. Энэ бол миний хэлсэн Б төлөвлөгөө. Багийн гишүүний алдаа гарахыг мэдэж яаралтай арга хэмжээ авч багаараа ажиллаж чадсан. Энийг л жинхэнэ мэргэжлийнхэн гэж хэлж болно. Хоёр дахь багч бас санаандгүй алдаа гаргасан. Уг нь мэргэжлийн дуучид. Даанч бардам зантай. Хоолой нь өвдөж байгааг мэдсэн ч үл тоон үзэгчдийг хуурч тайзан дээр гарч ирсэн бардам зан. Гиснээр Б бүлгийнхэн маань үзэгчдийн санал хураалтаар нэгт орно. Манайхэд баярлаж бөөнд бибимба битгэд JB чирээд хамт хоолно. Харин нөгөө талд Нана эмнэлэгт үзүүлэхэд дууны хөвчөнд нь уйланхаа өсөж хүндэрсэн байдаг. Хагалгаа хэлэх нь хамгийн зөв шийдвэр боловч сөргөөр нөлөөлж дуу хоолой өөрчлөгдөж дууны цар хүрээн буурчиж магадгүй гэдэг. Үүнийг мэдээд шууд л сургуулиасаа гарах өргөдөл өрхөд Жисүү багш эсэргүүцээд эмнэлэгт хэвтэж хоолойгоо эмчлүүл гэдэг. Нанаг ийхүү шийдэж агаад нь шүүж дургуутсан JB рүү хамгийн сайн дуулдаг Нана байхгүй болчоор чамд нэгт ороход бүр амархан болсон биз гэд уурлаад яваад өгнө. Ингээд А бүлгийнхнээс JB-гээс өөрхөн хичээлдээ суусангүй. JB шууд л Б бүлгийнхэн дээр очоод Хисоны хажууд суугаад хамт хичээлдэн сууна. Юужинч JB-г өдөөд манай баг ялсан болохоор чи надад өвдөг сүгдэх ёстой гэд шалжаалж яагаад бүдэрч унаад өөрөө өвдөг сүгдчихнэ. За тэр ч яах вэ? Жисүү багш захирал дээр очоод Нанаг харж үзээч гэж гуйгч нүүр өгдөггүй. Энийг нь харин охин нь сонсоод аавдаа урам уураад яваад өгнө. Уг нь Рианы хэвтэж байгаа эмнэлэгт Нанаг хэвтсэн байна л да. Гэхдээ Эли тэр хоёр Рианаас яг юу нүвдсэнийг нуугаад зүгээр л ханиад гэдэг. Хуучин захирал маань зөвлөгөө өгдөг багш болсон байж. Юужин ирээд би заавал нэг хүнийг ялмаар яаж од болох вэ гэхэд нь чи туслагч гэж сонсчихсон уу? Чи хэрвээ туслагч байсан бол яах вэ? Гэд тойруулаад нэг юмны талаар яриад идэг. Юужин харин би яасан гэж бусдын замыг бэлттیں۔ Би заавал нэгдүгээр байранд орно гэд яваад өгдөг. Ам багш хичээлдээр хүүхдүүдэд өөрсдийгөө ирээдүйд яг ямар дуучин болмоор байгаагаа зур гэдэг даалгавар өгдөг. Бүгд л өөрсдийгөө төсөөлж зурхад JB Хисоныг зурдаг. Хонжууч бас Нанаг зурна. Хисон зургаа арай зууч дуусаагүй байсан болохоор хичээлийн дараа үлдэж зурхад JB ч бас түнтэй үлддэг. JB цүнхнээс нь зургийг нь дэвтрийг нь аваад нууцаар харахад өөрийг нь маш олон янзаар зурсан байдаг. Хисонч дэвтрийг нь авсныг нь мэдээд JB-гээс буцааж авах гэж оролдож байгаад манай хоёр хөөцөлдөж байгаад мэдээж K-drum юм чи яах ёстой вэ? Бүдэрч унаад дээр доор ороод бараг л үнсэлцэнгээ алтна. Дэрийг нь даанч захирал олоод арчдаг. Маргааш нь хоёр дахь шалгаруултын сэдв зарлагдана. Багийн гишүүд бүр өөрсдийнхөө давуу талыг харуулсан бичлэг хийгээд тэрийг 12 цагийн дотор интернетэд байршуулах ёстой ба байршуулснаас хойш 12 цагийн дотор хамгийн их хандлт авсан сурагчид нь ялах юм байна. Багийн даалгавар биш сурагчид тус тусдаа өөрийнхөө бичлэгээр хандлт авч ялах даалгавар байдаг. Б бүлгийнхэн маань хүмүүсээс хандлт авахын тулд нэг болыг нийлгэж эсвэл уйрааж уйлуулах ёстой гэд инээдтэй бичлэг хийх гэж нэлээд оролдоно. А бүлгийнхнээс JB ганцаараа байсан болохоор сүүлдээ Б бүлгийнхэнд туслаад бүр хоол хүртэл авч өгнө. Хисонтой хамт байхын тулд л хийж байгаа үйлдэлүүд байх л та. Нөгөө талд Хонжуу маань Нанагийн эмнэлэг дээр очоод цэцэг чихмэл хоёр тавьчаад байжсэн чинь гаднаас шүү амар том чихмэл чимдэм дүүрэн идэж уух юм аваад ирсэн байдаг. Шүү намайг чихмэл бариад явжсэн гэж хүн амьтанд хэлвэ. Нанаа амьтны хүрэл ормоор ирнэ гэсэн юм аа. Гиснээ чийч бас чихмэл авч ирсэн юм уу гэхэд нь Хонжуу бандсандаа түрүүн фэн үлдээгээд явсан юм аа. Гэт Нанаатай ч уулзахгүй яваад өгдөг. Шүү ардаас нь адилхан чихмэл авч ирсэн гэд өрсөлдөе гэж бодсон юмсан. Юунаас нь хичээд байгаа юм бол. Тэгээд Хонжуу сэтгэлээр унаад ирэхэд нь Хисон анзаараад хамтдаа Нанаатай уулзъягээд дахиад дагуулад явна. Нанаа өрөөндөө орж ирэхэд ханыг нь амьтны хүрээлэн шиг чимгэлжиж. Хонжуу хөшөөний цаанаас гарч ирээд эмнэлгээс хурдан гараад хамтдаа амьтны хүрээлэн явъя гэд дуудуулж өгнө. Энэ үеэр нь харин нэгэн сувилагч бичлэгийг нь хийгээд интернет дээр тавихад тэр нь маш их хандлт аваад Ёнжуу шууд л од болдог. Даанч мэдээгээр Hershey хамтлагт харах уу гэсэн янз бүрийн нийтлэл гарна. Риан тэрийг нь харчаад Нанагийн өрөөлөө явах замандаа хоёр сувилагч хоорондоо Нанагийн дууны хөвж асуудалтай байгаа талаар ярьж байгааг сонсоод шууд л Нана дээр очихч Нана эмнэлгээсээ гарсан байдаг. JB захирал дээр очиж ярилцах гэж байгаад утгагүй Hershey хамтлагийг тараах гэж байгааг нь олоод сонсчдаг. Захирал үүргээ биелүүлж дууссан бол байр сууриа тавьж өгөх нь ёс сурт хунтай үйлдэл.
гэснээ Нанагийн хоолой асуудалтай байгаа талаар шинжилгээний хариуг нь хэлдэг. JB ч зориглож очоод захирал дээр ороход чи сургуулийнхаа охинтой үерхэд байгаа мó? Хөрмийг манд хуглах хэрэггүй. Чи бол жинхэнэ од. Гэсэнд юу ч хэлж чадахгүй буцаад гараад явна. Тэгсэн энэ бүхний хажуугаар Нана алга болчдөг. Хамтлагийнх нь бөөндөө хайхад хуучин бэлтгэлийн өрөөндөө хаалгаа дотроос нь түгжээд уйлаад сууж идэг. Дуу бол миний хувьд амьдрал минь. Дуу маань надад байгаа ганц зүйл байхад би бүгднийг алдчихлаа. Яагаад чамд өөр зүйл байхгүй гэж? Би бас Эйли, бид хоёр яах юм? Хамтлаг тарлаа гэд бүх зүйл дууссан гэсэн үг биш шүү дээ. Хэдүүлээ найзууд эзтэй. Гэхэд JB ч ирээд эмчилгээ хийхэд болно. Би чамд туслая гэдэг. Тэгээд үйл явдал Рианыг анх хамтлагт орж ирж буй үе рүү шилжинэ. Тэгэхээр чи манай хамтлагийн аврагч юм биз дээ? Алив Харида? Царайлаг охин байна. Ийм хөөрхөн охин байвал бидний лаг дуучид болгоч цаг хугацааны л асуудал байх те. Намайг Эйли гэдэг. Харин энэ Нана. Чамайг хин гэдэг? Жигён. Жохон үгчиг ямар хачин нэр вэ? Өөр нэр бодож олё. Манай хамтлагийн аврагч бидний амьдралыг аварсан Риан. Бидэнд амар тайвныг бэлгэсэн гэдэг утгатай Риан. Нэр чинь чамд таалагдж байна уу? Тийм ээ. Сайн найзууд болъё. Гэхэд гаднаас Эдэн хамтлагийнхан ч орж ирж сайн уу? Шинэ гишүүн юм уу? Танилцсандаа та байна. Риан, болгоомжтой байгаарэ. Шив хүүхэмсэг залуу шүү. Танилцсандаа та байна. Намайг JB гэдэг. Наашир бүгдээрээ зураг авахулъя. Энийгээрээ 1 2 3. Үйл явдал буцаад одоо үед ирэхэд Эдэн хамтлагийнхан сургуулийн урд баахан сэтгүүлчид дуудаад бэлтгэгдэгч байхаасаа найзалж нөхөрлөж байсан Hershey хамтлагийнхны шийдвэрийг хүндэлж манай Эдэн хамтлагч бас тарж байгаагаа албан ёсоор мэдэгдэж байна. Манай хамтлаг тарж байгаа ч гэсэн Hershey хамтлагийнхантай тавуулаа. Энэ газар эргэж ирнэ гэдгээ амлаж байна. Бидэнд сурч боловсрч хөгжих боломж олгож байгаа захиралтай баярлалаа. Эргэж ирэхээ амлаж фэнүүдтэй бяцхан үзүүлбэр үзүүлье. Гэд бэлтгэгдэгч байхдаа хамт дуулдаг байсан дуугаа дуулахад Риан Эйли хоёр ч нэгдэж хамтдаа дуулдаг. Нана харин найзуудыгаа холоосаар нь зогсно. Дууны төгсгөлд JB Риан хоёр хөдлөлцөхөд JB холоос тэр хоёрыг харж байгааг нь чүүжин харж хайрын гурвалжин дөрвөлжин болдог. Тэгсэн энэ бүхнийг харж суусан продюсер тэднийг шахалтанд оруулсан нь үр дүнгээ өгчээ. JB одоо л хөдөлж эхэлж байна. Гэхэд захирал нь ч JB одоогийнхоосоо ч мундаг дуучин болж чаднаа гэдэг. Маргааш нь Эдэн хамтлагийн тарж байгаа талаар мэдээ гараад бүр Риан JB хоёрын хооронд дахин хайрын галт үргэлцвөө гэсэн нийтэлж гараад энэ бүхний ачаар А бүлгийнхэн хоёр дахь шалгаруулалтанд бүгдээрээ ялдаг. Захирал JB Риан хоёрыг дуудаад хандлтын төлөө тэр хоёрыг үерхэж болно гэдэг. Тэгээд Рианыг гарч явахад JB-д Риантай үерхэж олно. Гэхдээ Хисонтой болохгүй гэж хатуу анхааруулдаг. Южинийг гадуур явж байсан чи охтууд Кэрийн сургуулиас шалгарсан анхны од энтер гэдгийг нь таниад гарын үсэг авах гээд бөө юм болно. Тэр үеэрээ цамцныхаа товчийг таслахад Хисон тэр товчийг нь хадж өгч байсан чинь Южин харж яснаа өөрийн ирэхгүй Хисоны хацар дээр нь өсчдөг. Санаандгүй болчлоо мартаарай. Чи өөрөө л хацраа ингээд ойртуулаад исэн биз дээ. Гэхдээ чи ямар худалч юм бэ? Би хизээ тэгсэн ингээд ичээд гараад явчихна. 3 дахь шалгаруулалт зарлагдлаа. Энэ удаагийн даалгавар нь сэтгэлээ илчлэх талаар байдаг. Ямар багт байгаагаас үл хамааран таалагдсан хүний сонгоод хоёроо дуулахар болдог. Дууга дуулахаас өмнө тайзан дээр хүссэн хосоо сонгох ба сонгосон хосон саналыг нь хүлээж авахгүй бол эсвэл хосоо сонгож чадаагүй сурагчид шалгуулалтанд оролцох хэрэггүй болно гэдэг. 2 дахь шалгуулалтанд ялсан сурагчид болон Южинерт хосоо хамгийн түрүүнд сонгох эрхийг нь өгдөг. Тийм болохоор Б бүлгийнхэн маань А бүлгийнхнийг найрж хагаад тэднэрээр өөрсдөө сонгуулъя гэж шийддэг. Шүү Хонжу хоёр Нанагаас хос болох талаар асуугаад бүр барилцаад авахт нь Нана тэр хоёрыг харж яснаа хооронд нь нэг баг болгочдөг. Үбон Эйли дээр очоод урдуур хайгуур нь орж бүжиглэж хагаад хамтдаа нэг баг болохоор тохиролцсон. Исол харин хүчээр утгаа охинтой нэг баг болёо гэдэг. Южин харин Хисонтой нэг баг болох гээд хөөхидөө багийнхаа хүнийг олоогүй л байгаа мó. Би яг өрөвдөд чамтай нэг баг болъё гэсэн ч Хисон тоодгүй. Риан ч JB-гээс нэг баг болъё гэхэд JB жоохон дурамчхан байдаг. Ян баг шуучин захирал дээр очоод багшаа би бас зөвлөгөө авъя. Би бүр амар бүжиглэмээр байгаа хгүй юу? Гэхдээ захирал тэгвэл тэгээд бүжиглээчтэй. Англи хэлний багшаа болоод бүжгийн багш болоо л гэдэг. Тэгээд ян багш урам ороод бүжгийн шинэ багш болохоор болоод эхний хичээл дээрээ Жисүү багштай хамт хосороо яаж бүжиглэх талаар хичээл ордог. Ам багш тэрийг нь хараад дахиад л хардна. JB Хисоноос хамтдаа нэг баг болъё гэж гуйхад Хисон JB-г сүүлийн үед Риантай холбогдоод байгаа болохоор саналыг нь хүлээж авахгүй цухтаад байсан чинь яг тэр үеэр нь аав нь ирж тараад бөөндөө өдрийн хоол иддэг. Баг дүүн JB Риан хоёрын зургийг нь харуулад хэдэн охинтой яваад байгаа юм бэ? Баахан хэрэг тарчаад хоолоо орчин хоолд авч гин үү гэж өглөж гарна. Нана Риан хоёр тэр хэдийг хараад JB-г тэнд юу хийж байгаа юм болоо гэж гайхна.
Дараа нь тэрэд бөөндө караоке орчоод JB хийсэн хоёр аав дүү хоёрыг нь гаргаж өгчөөд хоёулахнаа байж байхад нь JB-гийн фэн охтууд тэр хоёрын зургийг нууцаар дараад байдаг. Чи яагаад надад сайн юм бэ гэж асуугаад чи ганц шалтгаан ч хэлж чадахгүй байж тээ. Чи надад сайн биш ээ. Чи зүгээр л намайг өрөвцөндөө сайн хандж байгаа. Чам шиг царайлаг сайхан залууд яг адилхан хөөрхөн бүсгүй л тохирно. Яг л Риан шиг. Гэхдээ JB цаана нь байгаа фэн охтуудыг анхаарсаар байгаад олигтой ч юм хэлж чадахгүй Хисоныг явуулцдаг. Ядж хахад тэр хоёрыг хамт байсан зураг нь хүүхэмсэг JB гисэн гарчигтай нийтлэл болоод гарчдаг. Захирал уурлаад JB-гийн хамаг зураг авалтуудыг нь цуцлаад оронд нь Южиныг явуулцдаг. Тэгэд JB-г дуудаад чи бол жинхэнэ од. Тийм болохоор дараагийн шалгууруултаар хамт дуулахосороо Рианыг сонго. Тэгвэл энэ цуу яриа чинь бүгд байхгүй болчихно. Хэрвээ би өөр сонголт хийвэл яах вэ? Уул руу авирахад цаг их ордогч, уруутахад ганц хорон байхад хангалттай. Хичээж олж авсан бүхэн чинь нурж унана. Тэгсэн ч зүгээр үү гэж сүрдүүлдэг. Риан тэрийг нь гаднаас нь сонсч яснаа Хисон дээр очоод тэр нийтлэлээс болоод JB-д их охиролтой байна. Хүмүүсийн үзэл бодлыг өөрчилөхийн тулд JB чамайг хосороо сонгосон ч чи татгалзах хэрэгтэй. Надад итгэж байгаа ч дээ. Найзын хувьд би чамаас гоё. Хоёулаа одоо л найзууд болж ах шүү. Ингээд JB хайр дурлалаа сонгох уу, карьер ирээдүгөө сонгох уу гэдгээ бодож ороод Хисонтой хамт байсан үеүдээ санаанд орсон. Нөгөө талд Хисонч JB-тэй хамт байсан үеүдээ бодож ямар сонголт хийх вэ гэдгээ бодоод хоёр талд шаналсан, уйлсан хүмүүс байдаг. Ингээд хосоо сонгох өдөр боллоо. Риан Хисонд өмнө нь хэлсэн зүйлүүдээ сануулж миний төлөө биш, JB-гийн төлөө гин. Тэгсэн тайзан дээр гарах цаг болчиход байхад JB ганцаараа байдаггүй. Юужин хайж очоод шалгаруултанд хамт явахыг хүсгэд JB би очихгүй бол чи ялах байдал яагаад надад туслаад байгаа юм бэ гэхэд шалтгаан байхгүй. Шалтгаан тийм чухал юм уу? Шалтгаан байхгүй гинэ. Тийм байна. Шалтгаан хэрэггүй штэ гэд шалгаруулт руу гүйдэг. Хосоо сонгох цаг болж AB бүлгийнхэн маань тайзан дээр гарна. Эйли Өбөн 2, Шүү Хонжу 2, Исол Удган 2 нэг баг болно. JB Южин 2 ирээгүй байсанд Хисон Риан 2-ыг автоматар нэг баг болгох гэж байхад нь ашгүй гаднаас нөгөө хоёр нь гүгээд ороод ирдэг. JB шууд л Хисоны өмнө өвдөг сөгдөөд Хисон би чамд сайн. Яагаад гэж юу? Шалтгаан байхгүй. Хичнээн бодсон ч шалтгаан олсонгүй. Би ямар ч шалтгаангүйгээр хөгжимд дурлаж дуучин болсонтой адил би зүгээр л чамд сайн. Чамтай хамт тайзан дээр цуг дуулмаар байна. Гэхдээ продюсер хажуунаас нь шин Хисон чи саналыг нь хүлээж авах уу гэж байгаагаар 11-р анги маань дуслаа. Дараагийн парта хурдан үзхийг хүсвэл лайкаа сайн дараарай. Лайкны тоноос хамаарат би бичлэгээ хэр хурдан оруулахгүйгээ шийддэг шүү. Бас Риан, Хисон, JB, Южин дөрөв хинэн хинтэйгээ нэг баг болохыг тааж комент хэсэгт үлдээгээрэй. Хамгийн чухал нь мэдээж subscribe хийх шүү. Subscribe хийгээгүй бол дараагийн парта орсон үгүйгээ мэдэж чадахгүй шүү дээ. Дараагийн бичлэгээрээ туу удахгүй уулзъя. Bye bestie.